За байж та энэ ч одоо юу болоод наа. Арай Конко Брукийн охин юм биш үү? Зяасан байцгаана уу guys. Өнөөдөр ярих сэдв бол Конко Брукийн охин юм биш үү гэдэг сэдвээр ярилцгаая. За бас нөгөөтэйгөрч Конко Брук хоёрын холбоо ямар хуу холбоо вэ те? Тэр талаар нь хэдүүлээ бас ярилцгаая. За Эльфа парк One Piece-ийн пенүүдийг маш олноор гайхшруулж байгаа. За жишээлбэл одоо миний ярих гэж байгаа 1947 ба 1949-р бүлэг дээр гарч байгаа Ода Брук болон Конкогийн хоорондох нуустдаг холбоог эзэстэн нийгэм ил гаргаж ирсэн. Энэ талаар ч ихэнх пенүүд маш олон таамаглалд дэвшүүлж байгаа. За энэ сэдвээрс одоо манай монголчууд югаараа дутах уу хэдүүлээ бас ухад судалцгаая. За энэ бүхэн хаанаас эхэлтэй вэ? Яг яаж эхлэв гэдгийг одоо та нарт бүхэндээ тайлбарж өгье. 1947 дугаар бүлэг дээр Конко Дэрсэн Балгат багийн гишүүдийг баривчилж дараа нь нэгэн хачиргалтай шаардлага тавьдаг. За тэр нь юу вэ гэхээр Брукэд тусгаачлан нэгэн санал тавьдаг. За тэр нь юу вэ гэхээр Брукийг өөрийнхөө хөгжмийн боол болгох санал тавьдаг. Үүндэж Брук эрс татгалцдагч тэр мөчөд хоёул танил мэт хариу үйлдэл үзүүлдэг. За энэ бол бүх юмны учир зангилаа. Бүх фенүүдийн таамаг онол одоо бүгд эндээс эхэлсэн. За энэ юу вэ гэхээр Брук Конког хараад гайхшин таньдаг. Одоо Брук Конкогоос ялгаатай нь өөрийнхөө ой санамжтай байгаа. Одоо тэрээр 90 жил амьдарсан 90 жилийн настай хүн. За Конкогийн хариу үйлдэл юу байсан бэ гэхээр дараа нь Конко түүнийг өшөглөхдөө зүрх нь өвдөж буй мэт мэдрэмж мэдрэгддэг. За энэ жижигхэн хорон пенүүдийн анхаарлыг татсан бөгөөд одоо санаатгаар энэ хоёрын хоорондох холбоог өнгөрсөн холбоо байгаа мэтээр ингээд ургуулan бодох тийм шалтгаан өгж байгаа байхгүй. Тэгээд жирийн нэг холбоо байсан бол Брук ягаад Конког танив те? За энэ талаар хэдүүлээ дахиад судалцгаая. За Брук 90 жилийн өмнө төрсэн бөгөөд нэгэн хаант улсын цэргийн хороонд удирдагч байжээ. За зүгээс нэг удирдагч болчоогүй тэр хаант улс дээр нь одоо ингээд тулаан болдог одоо Дресс Розо дээр месчин болоодын тулаан болдог шиг тэрэн шиг тулаан болоод Брук улсаасаа ингээд удирдагч болох хэмжээний тийм албан тушаал авсан. За тэгээд тэндээсээ ч албан ёсны боловсрал тулалдах урлаг хөгжим зэрэгт суралцсан. Зэндээсээ жоохон төөрөлдөж магадгүй шүү. Олон жилийн өмнө тэр одоо Брукийн байгаа хаант улс нь Марижо дахь Вэврид оролцдог байж магадгүй. Одоо тэр чинь бас муус сайж хаант улс гэдэг байгаа. Тэр хаант улс нь одоогийн одоо бахан хаадууд цуглаад Вэврид дээр цуглаад ингээд ярилцаад байдаг шиг тэр хаант улс ч гэсэн тэдэнтэй цуг ярилцдаг байсан байж магадгүй. Улсын их хурл шиг. За тэр хаант улсыг төлөөлж бие хамгаалагч маягийн одоо тухайн хаант улсын удирдагч зэрэг байснараач тэрөө Брук төдний бие хамгаалагчаар улсаа төлөөлж очсон. Түүгээрээч Конког анх харсан байж болцсохгүй гэдэг таамаг гарч эхэлж байгаа. За гэвч 1949-р бүлэг дээр уг холбоо илүү тодорхой болсон. За Конко бол зүгээрч нэг элит тулаанч биш. Брукийн хуучин улсын гүнж байсан. За одоо ингээд та нарын толгойг чинь жаахан эргүүлж иж магадгүй. Тэгээд 1949-р бүлэг дээр одоо Конкогийн дарамттай дурсамжийг харуулдаг. Тэр багада аава намайг авар хэмээн хашгирч байхад нь тэрийн лорд нар түүнийг хүчээр баримчилсан. За ингээд бодглохлоор Конко хэнийг ааваа гэж дуудаж байна. Арай Брук биш үз гээд одоо ингээд Конко Брук хоёрын эцэг хүү хоёр гээд тийм таамаглал дэвшиж эхэлсэн. Гэхдээ Конко нэгэн улсын гүнж байсан нь бол тодорхой болсон. За тэгээд аава намайг авар гэж байгаа дээр одоо тэгээд угаасаа өөрийнхөө аав хааныг аава намайг авраач гэж гуйсан байж магадгүй. Тэр үед ч гэсэн Конко баригдсан байгаа юм чинь аав нь ч гэсэн баригдсан байх нь бол тодорхой. Харин тэр үед Конкотой хамгийн ойр байсан нь Брук. Яагаад гэвэл түүнийг хамгаалах ёстой. За тэн дээр гүнж Конко би ч бас далайн дээр чинь болохыг хүсдэг хэмээн ярьдаг байсан ч тэр мөрөөдлөө биелүүлж чадахгүй дэлхийн засгийн газрын хяналтанд орсон. За тэр үеэс гигантнууд юм уу дэлхийн засгийн газар тэр хаант улсыг үгүй хийсэн. За Конког за дэлхийн засгийн газар Конког аваад явсан боловч Брук тэндээс амьд гарч дараа нь Рамбар далайн дэрэмчний багт нэгдсэн байдаг. За одоогоор бол Конко өөрийн өнгөрснөө мартсан им үгийн оюун санааны хяналтанд орсон нэгэн. За түүний дурсамж нь яаж сэтэрсэн бэ гэхээр одоо тэр хэцүү байдлаас ааваа хэмээн хашгирсан мөчөд сэргэж эхэлдэг. Ингэснээр тэр дотор нь нуугдаж байсан жинхэнэ Конко өөрийн өнгөрсөн Брукийн холбоо золбоогоо санаж эхэлдэг. За энэ үйл явдлуудыг ингээд хараад үзвэл Брук Конко хоёрын тэр холбоо яг Дресс Розогийн Ребекагийн аав нь хэм байдаг үлээ. За энэ дээр оруулчих заяа. За тэгээд Ребекагийн аав Бруктэй юураа адилхан бэ гэхээр
бас бүрүүхтэй адилхан тухайн улсынхаа тэгээд миссэн бол байсан. За түүгээрээ ч хаанаас нь түүнд одоо гэр бүлийг хамгаалах тийм удирдлага ирсэн. За хэнийг хамгаалах вэ гэхээр түүний хүү болох Ребекагийн ээж бас нэрийг мартчихжээ. Тэр ямар ч тач Ребекагийн ээжийг хамгаалахаар болсон. За тэгээд үүнээс хойш Ребекагийн аав ээж хоёр ингээд учир ухаарлаад явдаг. Энэ мэтчлэн одоо Дресс Роза дээр гарсан үйл явдлууд бас давтагдаж эхэлж байгаа. За бас нэг ярих зүйл энэ. Доломинго болон Доломингогийн аав. За тэд нар ч гэсэн тэнгэрийн зуунууд байсан. Даанч ч одоо Доломингогийн аав нь тэдний шийдвэрийг одоо үгүйсгээд тэрнээсээ болоод тэнгэрийн зуун байх эрхээ асуулдаг. За үүний дараа юу болсон бэ гэхээр Доломингогийн гэр бүл одоо Конкотой адил, Конкогийн гэр бүлтэй адил бүгдээрээ ханамд хөлөөлчихсэн одоо алуулах чийдэг. За үүгээрээс Конко болон Конкогийн одоо ааваа намайг аваач гэсэн хачиргаан надад тэр үйл явдлыг санагдуулж байна. Одоогоор Брүк болон Конкогийн холбоо бүрэн тайлагдаагүй зүгээр одоо зөнгөж эхлэлийн тавиад өгчихсөн. Эхлэл дээр нь одоо хүмүүс баахан таамаг гаргаад иймэрхүү таамагнууд бүрдэж байна. За тэгээд Конко дараа нь яах вэ гэхээр Конко эмүүгийн хяналтаа чөлөөлөгдөөд тэгээд өмнө хаант улсад нь ямар сүрэл болж Брүк тэр хоёрын өнгөрсөнд орсон чинь одоо ил тод болох баха. За тэгээд Конко үхэшгүй мөнхүү биш үү гэдг нь одоо бас гарах баха. Тэгээ би та нарт өмнөчлөлт төр хэлсэн тийм үү? Конко Дэрсэн Малгайт багт нийтэх магадaltaй гэд. Үүн дээр бас нэг баталгаа гарч ирж байгаа. Конко бага байхдаа далайн дээрэн болохыг мөрөөддөг байсан гэж байгаа. Харин даанч мөрөөдлөө биелүүлж амжаагүй дэлхийн засгийн газарт баригдаад тархиа хянуулсан. За үүгээрч аваад үзвэл Дэрсэн Малгайт багт нийтэх магадлал маш их байгаа. Үүгээрч аваад үзвэл эмүүгийн хяналтаас гараад Дэрсэн Малгайт багт нийтэх магадлал маш өндөр боллоо. За тэгээд Конко жирийн нэгэн дайсан биш. Тэр бол Брүкийн өнгөрсөн амьдралын гэрч. Түүнд хөгжмийн утга учирыг ойлгуулсан хүн байж магадгүй. За тэгээд энэ хоёр хүний холбоо Мописийн түүхтэр яг дараа нь Мописийн түүхтэр яаж өөрчлөх бол аав хүү хоёроо эсвэл гүнж хамгаалагч хоёроо гэдгийг бидэнд цаг хугацаа харуулах үзье. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай.